За, энэ удаад бид Ажилтай Монгол эмэгтэй зорилт төслийг санаачлан хэрэгжүүлэхээр эхний дугаараа үзэгч та бүхэнд хүргэхэд бэлэн болсон байна. За, би Хаан-Уул дүүргийн 6 дугаар орны иргэн өрх толгойлсон эмэгтэй байгаа. За, үзэгчдээ, мөрөөдлийн нэвтрүүлгийн Ажилтай Монгол эмэгтэй зорилтот төсөл эхэлсэн. Бид нэвтрүүлгээ үргэлжлүүлэн одоо Хаан-Уул дүүргийн нэгдсэн эмнэлэг дээр ирсэн байгаа. Тэгэхээр нэвтрүүлгийн оролцогч Гандолгор маань бас эрүүл мэндийн бас нэг нэлээд хэдэн асуудал байгаа, тий. За, одоогийн байдлаар хөл нь гэмтсэн учраас хөл физ эмчилгээ энэ эмнэлэг дээр хийлгэж байгаа, тий, Хаан-Уул дүүргийн нэгдсэн эмнэлэг дээр. За, тэгээд мэдээж Ажилтай Монгол эмэгтэй зорилтот төсөлд сэтгэл зүйчийн баг, за коуч нарын баг гэдэг олон баг хамтарч ажиллаж байгаа. Тэгэхээр яг өөрийн чинь хувьд болохоор яг нөгөө сэтгэл зүйн төвшин яг хаанаа байна, нэвтрүүлэгт орохоос өмнө ямар байсан, яг одоо нэвтрүүлэгт орсны дараа 2 сарын дараагаар одоо ямар түвшинд хүрсэн байна гэдгийг одоо тестэлж үзэхийн тулд одоо бас энэ дээр онцлогоо хийхээр ирсэн байгаа. Дүүргүүд дээр одоо хүмүүс хэдүүлэн мэддэггүй нөгөө үнэтэй сэтгэл зүйч дээр очоод коуч нар дээр очоод байдаг. Гэхдээ яг нөгөө нийгмийн даатгалаа төлөөд энэ дүүргүүдийнхаа эмнэлэг дээр бас сэтгэл зүйчд хандаж болох юм байна гэдгийг бол төдийлөн хүмүүс бас мэдэхгүй байгаа. Тэгэхээр яг өөрийн чинь хувьд бас энийг сэтгэл зүйч энэ өрхийн дүүргийн эмнэлэг дээр ажилладаг гэдгийг бас мэдчихсэн үү? Мэдэхгүй. Би амьдралын анх удаа л одоо ийм сэтгэл зүйч рүү орох гэж байна. Тий. Сэтгэл зүйчтэйгээ уулзаж одоо хамгийн анхны онцлогоо тестээ хийлгэнэ. Тэгэхээр бас надад ч гэсэн сонин байна. Анх удаа бас очиж байгаа болохоор тий. Харин тий. За, хоёулаа оръё тэгвэл. За. За, болгоомжтой. Яг энэ Хаан-Уул дүүргийн эмнэлэг дээр сэтгэл зүйч нар маань хэдэн оноос ажиллаж эхэлсэн юм бэ? За, яг Хаан-Уул дүүргийн нэгдсэн эмнэлэг дээр бол 4 жилийн өмнөөс буюу 2022 оноос ажиллаж эхэлсэн. Одоо би бол эмнэлгийнхаа анхны сэтгэл зүйч гэсэн үг. Ер нь бол дүүргийн эмнэлгүүд дээр сэтгэл зүйч хэзээнээс ажиллаж эхэлсэн юм бэ гэхээр 2011 оноос. Бүр эртнээс. Тий, бүр 2011 оноос, өөрөөр хэлбэл одооноос 15 жилийн өмнөөс мэргэжлийн сэтгэл зүйч нар ажиллаж эхэлсэн байдгийг. Тий. Тэгэхээр хүмүүс төдийлөн мэддэггүй энэ чинь бас нөгөө нийгмийн даатгалаа төлсөн бол үйлчлэх бүрэн боломжтой гэсэн үг болох нь, тий. Тийм шүү дээ, нөгөө даатгалаараа, эрүүл мэндийнхаа даатгалаар та эндээс ирээд сэтгэл зүйн зөвлөгөө үйлчилгээг одоо бидний нэрлэл заншилаар бол үнэ төлбөргүй, тийм ээ. Үнэ төлбөргүй тусламж үйлчилгээг авч болдог байх нэ. За, хоёулаа танилцъя. За. За, сайн байна уу? Сайн сайн. За, би сэтгэл зүйч Ариунцэцрал. За, ямар ч сан нэвтрүүлгийнхээ шалгуурыг даваад тий ийм гайхалтай өөрчлөлтийг өөртөө бий болгох гээд ороод ирсэнд нь баяр хүргье. За, баярлалаа. Бас их азтай тохиолдол гэх юм уу тий. Нэг удаагийн уулзалтаар бүх асуудал шийдэгдэхгүй. Нэлээ хэдэн удаагийн уулзалт. За, тэгээд нэг удаа уулзахдаа дор хаяж 45-аас 60 минутын уулзалтыг хийдэг байх нэ. За, нэг сайхан нүдээ аниад гүнзгий амьсгаа авчих. За, хөлийнхөө улыг газар ингээ бүтэн тавиад хөлийнхөө хоёр хөлийг мэдрээд тэгш. Дасгалыг хийхээс өмнө нөгөө нэг ингээл бие бариад байсан тий нэг яах юм бол гэх нэг юм эргэлзээтэй мэдрэмж байгаад шиг байсан. Би тэгж анзаарсан. А одоо ямар байна? Одоо бол тайван. За, булчингууд нь суларсан, тайвширсан байгаа тий. За, окей. Хоёулангийнх нь одоо яг одоогийн сэтгэл зүйн байдал хэр байгаа вэ? Чи өөрийгөө юу гэж үнэлж байгаа вэ? Би өөрийгөө зүгээр л зүгээр л гэж юм. Зүгээр л гэж үзэж байгаа тий. Аа. За, нойрондоо хэр вэ? Нойрондоо заримдаа бол тааруу шүү. 8 цаг унтдаг мөртлөө би дунд нь аягүй олон удаа сэрээд идэх юм уу тий. Таны хувьд яг юу вэ? Миний хувьд бол зарим өдөр бол нойрондоо аймар сайн байдаг. Аа, за. Тий. Зарим өдөр болохоор цаанаасаа ерөөсөө нойр хүрэхгүй. Гөлөждөг байхгүй. За, аягүй сайхан унтаад. Хэд хоногийн ойролцоогоор? Тэрийг бол нэг аймар анзаарч байгаагүй юу? Анзаарч байгаагүй. За, зарим үедээ бүр ингээ нойргүй шүү дээ гэж тий. Аа. Тэр ингээд эргээ бодсон чинь ямар үед ер нь нойргүйдээд идэх юм шиг байна? Маргааш юу хийх үү, яах вэ хийх үү ингээ бодол орж ирнэ шүү дээ. Аа за. Орой унтахаас өмнө. Тий. Тэгээ бодчихоор л тэрэндээ их төвлөрөхөөр л нойр жоохон хулжчихдаг. Бусдаар бол зүгээр. Жоохон нойр муутай хоносон үед ингээд даралт толгой нөгөө их өвдөд ирэхээр даралт хэсэг ч юм уу. Угаасаа их хэлбэлздэг л дээ. Анх эхлэхэд бол за сэтгэл зүйн хувьд ямар асуудал байна гэдгсэн чинь би чинь зүгээр штэ гэж хэлжсэн штэ тий. Энд чи сая ингээд яриад гаргаад ирсэн чинь би чинь бүр стрессээс үүдэлтэй бие махбодын зөөр өгцөн буюу нөгөө даралт ихссэн яваад байгаа юм биш штэ тий. Мөн үү? Тэгж ойлгож болох уу? Тийм юм шиг байна. Аа, тийм юм шиг байна тий. Гэсэн үг болох юм тийм. Өөрөөр хэлбэл надад нөгөө нэг сэтгэлийн хямрал байна гэдгийг илэрхийлэх нь шүү дээ. Унаж босох болгондоо, ялангуяа унах болгондоо цааш миний л амьдрал шүү дээ. Гээд нөгөө шүд зуугаад монголчууд бид нар юуг хамгийн сайн чаддаг юм бэ гэхээр тэсэх тэвчих гэдэг юмыг аягүй сайн чаддаг. За, тэгээд тэссэн тэвчсэн юмаа яадаг юм бэ гэхээр бид нар залгичдаг. Мөн үү? Мөн. Мөн тий? Мөн. Станц. Танил мэдрэмж мөн байна уу? Мөн. А тэр чинь ингээд нөгөө тэсээ тэвчээд яваад ирэхээрээ бидний бие организм рүү ордог байхгүй. Энэ нэг хоёрхан жилийн юм ерөөсөө биш. Нэг хоёрхан жилийн. Энэ дээр бүр 10 20 жил яригдана. За, яагаад бидний энэ нөгөө нэг нүдэнд харагдаж гарт баригдахгүй тэр сэтгэл хөдлөл бидний нэрлээд байгаа тэр сэтгэл зүй гэдэг юм тэгвэл яагаад миний бие махбодын эрүүл мэнд рүү орж ирээд байгаа юм? Энэ яаж холбогдоод байгаа юм? Нөгөө нэг стресс нөгөө нэг хуримтлагдаад залгигдаад байсан стресс чинь яагаад идэх юм бэ гэхээр залгих болгонд бидний энэ парасимпатик мэдрэлийн тогтолцоог очиод чичрүүгээд идэг. Нөгөө багажийн болон багажийн бус шинжилгээгээр онцлогдохгүй байгаа юм гэхээр энэ төвшөнд явагдаж байгаа учраас. Тэгэхээр энийг юу гэж хэлдэг юм бэ гэхээр сэтгэлийн шалтгаант бие махбодын зовиур гэж хэлдэг. Ажлын явцад нөгөө нэг хүн чинь ядардаг шүү дээ. Гэхдээ энэ юм амархан маатай би одоо энийг нэг л хийх ёстой юм чинь. Одоо ажил төрөл амьдрал ах эрээнтэй бараантай юм л байгаа шүү дээ. Сайнтай муутай. Өнөөдөр энэний хичээлийг маргааш уйлах үе зөндөө л байдаг шүү дээ. Тэр болгоныг ингээд дотроо хадгалаад хэнтэй ч хэлэхгүй ингээд хадгалаад залгаа залгаад яваадснаар ийм стресст орж ийнэ гэж ойлгох нь зөв. Өө яг зөв. Тэгээд нөгөө залхиа яваад исэн чинь бие махбод маань ч хүртэл нөгөө нэг ийм зовиур юмнуудыг өгөөд эхэлсэн байгаад байгаа юм байна. Тэгвэл би бие махбодоо эдгээх нь одоо эдгээх хэрэгтэй байгаа шүү дээ. Би тэрийг л хүсэж байгаа шүү дээ, тий. Тэгвэл ерөөсөө бид хоёрын гарах гарц нь юу юм бэ гэхээр эхлээд нөгөө сэтгэл зүйтэйгээ ажиллах хэрэгтэй байна л гэдэг зүйл ерөөсөө энд яригдана шүү. За. За, өнөөдрийн хувьд бол би танд дөрвөн төрлийн оношилгоо бэлдсэн байгаа. За, энэ дөрвөн маань дөрвүүлээл ерөөсөө нөгөө би түрүүн тайлбар нөгөө танд хэлж ирсэнчлэн буюу таны одоогийн сэтгэл зүйн байдлыг л тодорхойлох зорилготой байгаад байгаа шүү. За юу. За, бид хоёрын хамгийн эхний оношилгоо маань болохоор энэ DAS 21 гээд олон улсад хэрэглэгддэг. За, 21 асуумжтай. А энийгээр энэ 21 асуумжаар хоёулаа юу гаргаж ирэх боломжтой вэ гэхээр таны стресс түгшилт гутралын байна уу? А байвал ямар түвшинд байна вэ гэдгийг гаргаж ирэх боломжтой юм нэг 21 асуулт байгаа. Энэнд хоёулаа хариулахдаа болохоор сүүлийн нэг 7 хоногоо бодож байгаад эдгээр энэ тохиолдлууд надад байсан уу? Байсан бол одоо жишээлбэл над ерөөсөө тохиолдоогүй гэвэл би энэ тгийг дуулгана тийм. Үгүй нээрээ заримдаа нэг тийм мэдрэмж байсан шүү, бодол байсан шүү гэвэл нэг байх нь тийм. Үгүй ихэнхдээ нээрээ энэ байсан штэ гэх юм бол хоёр энэ бүр надаас ерөөсөө салаагүй. Энэ байнга надтай хамт байгаад исэн мэдрэмж бодол биш штэ гэх юм бол гурвыг дугуйлан явчих нь шүү. За. За. За, бид нарын дараагийн оношилгоо мэдлэг болохоор бас л нөгөө бид нарын практикта хэрэглэдэг манай мэргэжлийн өмнийн сорил одоо хоёулаа хийх гэж байна. Өөртөө таалагдж байгаасаа таалагдахгүй байгаа руу эрэмбэ гэсэн үг. Таалагдж байгаасаа таалагдахгүй байгаа. За. Дээшээ харуулах уу, доошоо харуулах уу? Дээшээ харуулаад тавих юм шүү дээ, тийм. Миний таалагдж байгаа карт нь цайвар. Цайвар. Саарал. Мөн үү те? За тэгээд энд хамгийн таалагдахгүй байгаа нь хар. Хар юм байна те. За ингээд сорилт орж явах үеийн мэдрэмж нь ямар? <laughs> Өөрт нэг гоё ч юм шиг, нэг айдастай ч юм шиг янз бүр л байд юм байна. Тий. Яна яг би одоо яг гэж гарч ирэх юм болоо тий. Яг үнэндээ бол тэр штэ тий. Тий. Одоо юу гэж дамгууд юу гэж тодорхойлох юм болоо. За тийм байх тий. Гайхалтай ийм гоё нэг үнэнээрээ байгаад маш их баярлалаа. Хувь хүний амьдралын чанар гэж байдаг тий. Та энийг ер нь юу гэж боддог? Нэг хайхтар нэг бодоод иддэг юм. Бодоод идэггүй. Аа нэр том юм уу тий? Тий. А энэ асуултад хариулаад өөрийнхөө амьдралын чанар ер нь хэр байгаа юм болоо гэдгийг үнэлэх боломжтой ийм асуулгыг санал болгож байгаа шүү. За. Гандалуураа. Хоёулаа асуумжийнхаа юу аягүй сайн ойлгож байгаа. Ойлгож байгаа. Ойлгож байгаа. Ойлгоод За би жишээлбэл өдөр тутмын ажлаа хийх хөдөлгөөний чадварт нь хэр байна вэ гэхээр одоо таны хувьд өөрийгөө ингээд аягүй сайн гээд ингээд дөрөв гээд оноо өгсөн байна тийм. Тэгэхээр одоо юу гэдгийг одоо хөлнөөсөө эрүүл мэндийн шалтгаанаас болоод ч юм уу тийм асуудал бэрхшээл байхгүй, би энийг ингээд чөлөөтэй хийж чадна. Энэ надад ямар ч нөлөө байхгүй гэх юм бол жишээлбэл энэ оноог өгөх гээд байна л да. Тэгэхээр энэ яг үнэн үү гэж би асуух гээд байна л да. Дундаж 3 50. Яг гоо тэгэхдээ би бол ийм хөл өвдөж байсан гэрийнхээ бүх юм хийгээл амьдралаа зохицуулаад явж байгаа болохоор сайн л гэж оноо тавьсан байхгүй өөртөө. За болцсон уу тий? За баярлалаа. Энэ асуулгыг бөглөхөд хэр бай? Ямар ч юм дээр ингээл өөрөө болтол ингээл ингэчдэг гэсэн болохоор тэрүүгээр бодоод эхнийхэнд бөглөчихсөн байхгүй юу. Тэгээ таныг дараа нь хэлэхээр нь яасан чинь яг нээрээ л хөл гар өвдөл нүм өвдөж тэвчээд хийдэг байсан. Тэгэхээр тэгэхгүйгээр яг яах юм бол яг дундад дундаж болоод доошлоо явчлаа л да. Тий, оноо доошлоо. Яг миний нөгөө нэг оноо одоо өөртөө өгж байгаа оноо шүү дээ. Хэцүү байсан ч өөртөө болж бүтэж гинэ гэж бодож явдаг хүн байхгүй. Өөрийгөө тэгж зоригжуул тэгж бүгэр тэвгэр харж явдаг хүн. Тэгсэн чинь нэг өвдөж байгаа үеэ бодоод ингээд яах юм бол оноо минь <laughs> багасаад явчихж байгаа байхгүй юу. Тий. Одоо ингээд нэг бодсон чи өөр амьдрал доош олчлоо. Доош олцсноо. Аа. Тий. Өөрөөр хэлбэл амьдралын чанар мөн аймаар доош ороод ирлээ. Харин тэглээ би. За аймаар доош ороод ирлээ гэсэн чи ямар мэдрэмж төрж байна? Яг хөө тэглээ өөрөө хичээх хэрэгтэй юм байл. Дахиад өөрөө хичээх хэрэгтэй байна гэж бодож байна уу? Тий. За. За энэ нэг цаас байна тий. За. За энэ харандаа байгаа. За хоёулаа энэ цаасан дээр тэнгэр, уул, за ус, морь. За. Зурах. Зурах. За. Энд зөв буруу гэсэн юм байхгүй. Муухай сайхан гэсэн юм байхгүй тий. Хоёулаа нөгөө зургийн тэмцээнд орох гэж байгаа биш шүү дээ. Тэгэхээр ерөөсөө санаа зовох байхгүй. За энэ сорил ямар? Миний бодлоор бол нөгөө наргүйгээр амьдрал оршихгүй гэдэг учраас нар зурлаа. Тэнгэр гэхээр чи мэдээж дээшээ харахаар чинь үүл бас зурах ёстой гэж ойлгосон. Байгаль орчин чинь уул усгүй бол би оршин тогтохгүй. А усыг бол загас жаргах аргагүй байхгүйгээр төсөөлөхийн аргагүй гэж бодлоо. Тэгээд морь чинь эмээлтэй хазаартай морь байдаг учраас өөрийнхөө чадхаараа төсөөлснөөр л зурлаа. За окей. За гайхалтай гоё зураг байна. За баярлалаа. Дэлхийн хаан ч нэг л амт, нэг л стандартыг мэдрээрэй. Кафе Капсул. За үзэгчдээ мөрөөдөл нэвтрүүлгээ санаачлан хэрэгжүүлж байгаа ажилтай Монгол эмэгтэй зорилтот төсөл үргэлжлэн үзэгч та бүхэнд хүрж байгаа. За бид Хаан-Уул дүүргийн нэгдсэн эмнэлгийн хамт олонтой хамтарч байгаа. Тэр дундаа сэтгэл зүйчдийн багийнхантай нэлээд тулж ажиллаж байгаа Гандолгор маань. За, өнөөдөр эртлэн ирсэн учрыг гэхээр бас нэгдсэн эмнэлэг дээр дэлгэрэнгүй шинжилгээ, цусны ерөнхий шинжилгээ өгнө. За, эхо харуулна. За, бас мэдрэлийн эмчид үзүүлнэ гээд нэлээд олон эмчийн үзлэг зөвлөгөө байгаа шүү дээ, тий. Өглөө цаг эмч минь авсан байгаа. Тэгээ одоо ороод очирлол юмнуудыг үзэл үзэл явчихна. Өчигдөр нэлээд яваад хөл нь жаахан өвдсөн байна уу? Харин тэглээ. За, тэгэхээр бид нөгөө сэтгэл зүйч дээрээ тестээр яг нөгөө одоо байгаа сэтгэл зүй нь ямар вэ гэдгийг сэтгэл зүйн оношилгоо өгсөн байгаа шүү дээ. Дөрвөн аргаар одоо нөгөө бүх талаас нь гарцгүй болтол нь оношилж гаргаж ирэх нь шүү дээ, тий. Тэрнийхээ хариуг одоо өнөөдөр авах нь шүү дээ эмчээсээ, тий. Хэр догдлолт хүлээлттэй вэ? Ямар хариу гарсан болоо л гэж бодож байна. Тэгэл анх удаа өгч байна. За, тэгвэл одоо сэтгэл зүйч эмчээсээ хариугаа авъя та орж. За, тэгье. За, тэгье. За, орцгооё. За, өдрийн мэнд. За, өдрийн. За. Оношилгооныхоо үр дүнг танд танилцуулаад тэгээ энэ дээрээсээ үндэслээд тантай би цаашдаа яаж ажиллах вэ гэдэг зүйлээ хоёулаа тохиролцъё гэж бодлоо. Бид хоёрын өнгөний сорил нэг юм өнгөнүүд ингээд өрөөд ирсэн шүү дээ, тий. Одоо амьдрал чинь нөгөө жаргасан ч байсан, зовсон ч байсан. Зовсон үедээ зовлонгоо өөрөө ингээд шийдээд бэрхшээлээ шийдээ гаргаад ирэх чадвартай сэтгэл зүйн хувьд гэдэг ийм үр дүн гараад ирсэн байна. За, бие махбодын хувьд болохоор хоёулаа дөрөвдүгээр түвшин буюу ажлын бүтээмж зохистой буюу бие махбодын хувьд эрч хүчтэй байгаад байна. Бүр нэмээд энэ дээрээ нэмээд ачаал авах боломжтой байгаад байна гэж үнэлэгдсэн байна шүү. За, өөрийн үнэлгээн дээр бол та өнгөний сорилоор өөрийгөө аливаа юм олж авах, эзэмших ийм хэрэгцээ өндөр. За, өөрийгөө бол нэлээн өөртөө итгэлтэй гэж үнэлэгдсэн. Гэхдээ эргэн тойрноосоо бол та нэг юм магтагдах, сайшаагдах хэрэгцээ өндөр байгаад байдаг. Магадгүй тэр зүйл маань надад хүрээд ирэх юм бол би тэрэнд аягүй юм сэтгэл ханамжтай, тэр хүнтэй давтан давтан тааламжтай харилцаа маань нөгөө эерэг явагдах боломжтой тийм гэж харагдаж байна. Ажлын хувьд бол хоёулаа улаан өнгийг сонгосон буюу энэ өөрөө эрч хүчийг илэрхийлдэг. Өөрөөр хэлбэл та ажлыг бол ажлаа хийж байхдаа тэндээс маш гоё эрч хүч, урам зоригийг авч байдаг хүн юм байна гэж харагдаж байна. Таны хувьд бол нэр төр гэдэг зүйл таны хувьд маш чухал. Нөгөө монголчууд хэлдэг шүү дээ. Хүн нэрээ тогос өдөө гэдэг нэг зүр ер нь зарчмаа болгож амьдардаг хүн юм уу даа гэж харагдаж байна. Хоёулангийнх нь энэ оношилгооны хувьд анхаарах зүйл маань юу гарч ирсэн бэ гэхээр гэр бүл дээр гарч ирсэн. Нэг жоохон юм үл хайхрагдсан, харилцаа жоохон юм сөрөг талтай гэж гэдэг зүйл гарч ирсэн. Тэгэхээр нөгөө энд гарч ирсэн зүйл маань яг танд байгаа юу л гэх гээд байна тийм. Байна байна байна. Угаасаа өсвөр үеийн хүүхдүүдтэйгээ болохоор ч бас тийм тал байлгүй яах вэ? Тийм. За, дараагийнх нь бид хоёрын сорил болохоор зураг зураад ирсэн тий. За, тэн дээр юу гарч ирсэн бэ гэдгийг хоёулаа хамтдаа ажиглая. Сэтгэл хөдлөл их эерэг. Сэтгэл хөдлөл мэдрэмжтэй. Тэгээд амьдралынх нь утга учир тэр нөгөө нэг баяр баясгал гэдэг зүйлийг хоёр хүүхэд нь их ундарга нь юм уу даа гэж харагдаж байна. Өөрөөр хэлбэл гол дээр юм хоёр загас суугаад байгаа биз. За гэж гарч ирсэн байна. Гэхдээ бид хоёрт анхаарах зүйлүүд юу байна вэ гэхээр танд өнгөрсөндөө нэлээн их одоо хуримтлагдсан стресс, одоо юм сөрөг мэдрэмжүүд их байгаад байна гэж энэ зурган дээр харагдаад байгаа юм. Одоо бид хоёрт бол бие махбодын өвдөлтүүд бол асар их өгөгдсөн. Одоо толгой өвддөг, хүзүү өвддөг, ингээд чээж очимоор ингэж хөшиж өвддөг юм шиг байна тий. Та юмд нэлээн тайван ханддаг. Зөв лээ. За, юун зөв байна? Угаасаа тийм тайван болон болж л байгаа юм чинь ингээл ер нь юм болгон дээр миний аймар тайван урсгалаар юм шиг нэг тайван байдаг шүү дээ. Аа. Тийм. Яг гараад ирсэн байна гэж байна тий. Аа. Таныг дотоод будлаан аягүй их байгаад байна уу даа. Тэгэхээр Гандалдоржийн маань хувьд энэ дотоод будлаан туршилтын нэлээн өндөр түвшинд байх гээд байна уу гэж харах гээд байна. Бид хоёр цаашдаа юун дээр ажиллах вэ гэхээр энэ өнгөрсний энэ хурааж хуримтлагдсан стресс энэ юу вэ гэдгийг гаргаж ирнэ. Би уулзалт болгоны төгсгөлд танд би даалгавар өгч явуулна. Даалгавар өгч явуулна. Гэхдээ энийг би бол хувьдаа бэлэг гэж нэрлэх дуртай. А даалгавар гэхээр хүний тархи юу хүлээгээд авч тийм гэхээр даалгавар хийх чинь хэцүү штэ. Нөгөө нэг 10 жилээсээ л авахуулаад бэлэг гээд нэрлэчихээр бэлгэнд дургүй хүн гэж байхгүй шүү дээ тий. Тэгээд энэ зүйлүүдээ нөгөө миний төгсгөлд уулзалт болгоныхоо төгсгөлд өгж байгаа энэ даалгавруудыг хийснээрээ урт хугацаанд би өөрийгөө илүү сайжруулсан түвшинд илүү өчигдрийнхөө гандалгараас өнөөдрийн сайжирсан гандалгарыг би болох гээд байгаа л гэсэн. Тэгэхээр энэ өөрөө өөртөө барьж байгаа бэлэг байхгүй юу. Тэгэхээр бэлэг гэж нэрлэчихвэл бэлгэнд дургүй хүн байхгүй шүү дээ тий. Тэгэхээр энийгээ бэлэг гэж нэрлээрэй. За. За өнөөдрийн хувьд би өөрт чинь ямар даалгавар өгөх вэ гэхээр хоёулаа нэг юм тэмдэглэлийн дэвтэртэй бол. Тэмдэглэлийн дэвтэртэй бол. За тэр дэвтэр нь ингээ харахад л танд айгуу гоё юм мэдрэмж өгч байвал зөвлөгөөний үеийнхаа тэмдэглэлийг хүртэл явна. Зөвлөгөөний үед тэмдэглэл гэдэг нь одоо жишээлбэл бид тэр өнөөдөр уулзаад танд эндээс юу шинэ содон байв гэдэг зүйлээ бичиж тэмдэглэнэ гэсэн үг. Дараа дараагийн уулзалтууд дээр хоёулаа тэрийгээ даалгавруудаа юу байсан бэ, бэлгээ хийсэн чинь ямар байсан бэ гэдгийг ярилцаж дуусаад ярилцаад тэгээд дараагийнхаа уулзалт руу ороод явах нь. За хоёр дахь бэлэг бол хоёулаа өглөө 9-өөс 11 цагийн наранд гарна. Гадаа байх нь штэ тий. Бүр зориудаар боломжтой бол нэг 30 минут. За бүр боломжгүй юм гэхэд нэг 5 10 минут байсан ч болно шүү за. Гүгэр яг нүдийг наранд шууд ихц тусгалтайгаар гарах боломжийг олгоно гэсэн. За энэ нь яаж байгаа юм бэ гэхээр нүдний харааны төвөөр дамжуулаад тархинд шууд нарны гэрлээр дамжуулаад эерэг стрессийн дааврыг үйлдвэрлэх тэр боломжийг олгож байгаа гэсэн үг байна шүү зэ. Ингээд ирэх юм бол миний нөгөө сөрөг стресс маань буурах нөхцөлийг бүрдүүлж өгнө. За дараагийнх нь бэлэг болохоор юу вэ гэхээр дасгал хөдөлгөөн гэдэг юмыг хоёулаа заавал өөрийнхөө өдөр тутмын амьдралд амьдралынхаа хэвшилд оруулж ирнэ. Тархинд эерэг стрессийн даавар буюу аз жаргалын даавар гэдэг юмыг тархи цус руугаа суллаж өгдөг юм байна. Тэрний нөлөөгөөр хүний биед эрчим хүч, энерги хуримтлагдаж бий болдог юм байна гэдгийг эрдэмтэд суллаагаар нотолцсон юм. Тэгэхээр дасгал хөдөлгөөнийг заавал хоёулаа хийх юм шүү. За. За тэгээд дараагийн уулзалтаар уулзъя. За баярлалаа. За. Дэлхийн хаанч нэг л амт, нэг л стандартыг мэдрээрэй. Кафе Капсул. За ажилтай Монгол эмэгтэй зорилтот төсөлтэй Ганнибал институтийн Монголын коучтой хамтран ажиллаж байгаа. Тэгээд Гандолгор маань Монголын коуч төв дээр байнгын ирж за ганцаарчилсан зөвлөгөөгөө авч байгаа. За Батманлаа коуч дээр түрүү 7 хоногт уулзсан. Энэ 7 хоногт одоо Ондормоо коучтой уулзнаа. Тэгээд бүх уулзалтууд маань ганцаарчилсан уулзалттай бас камертай, камергүй гээд байж байгаа шүү дээ. Нэг коучтой 7 хоногт 3 удаа. За нэг уулзалтаа багцаагаар 2 3 цаг. 2 3 цаг болж штэ тий. 2 3 цаг. Заримдаа нэг 2 цаг. Янз бүр цаг нь янз бүр л дээ. Тий. Тэгэхээр ер нь их завгүй коуч нартай уулзалт хийгээд сэтгэл зүйчтэйгээ бас уулзаад яваад байгаа тий. Сэтгэл зүйчээс цаг авч уулзаад. Завгүй л явж байна даа. Аа. Өнөөдөр ч гэсэндээ коучтойгоо уулзаад мэдээж гайхалтай өөрчлөлтүүд гарна гэж итгэж байна. Бидний хувьд ч гэсэндээ бас чам дээр гарах өөрчлөлтүүдийг тэсэн ядан хүлээж байгаа. За тэгээ орцгооё тий. За тэгээ оръё. Сэтгэл зүйчтэй уулзаж чинь, коучтой уулзаж чинь гэхээр нэг азгүй дээ биш, амьдралын асуудалтай биш, травматай учраас биш. Угаасаа ямар ч төгс төгөлдөр аавтай ээжтэй тэр өөлөх юмгүй амьдралд өссөн хүнд ч гэсэн сэтгэл зүйн ямар нэгэн гэмтэл сэв байдаг. Гандалгар маань өөрийнхөө дотоод потенциал нууцыг мэддэг хүн, хоёр хүүхдээ л гээд нэг юм зорилго тавьчхаад байна шүү дээ. Одоо нэг моринд мордох гэж байна гэж үзэх юм бол гიშих гээд чүп чүү гээд өндөх гээд байгаа зүйлийг ингээд хоёр хүүхэд маань гэдэг юм хүч байгаад байна шүү дээ. Нэг талаа өөрийгөө хүчлэж босгож байгаа амьдралынх нь утга учир нь болцсон. Тэрийг одоо хүлээн зөвшөөрч байгаа бид нар бүгдээрээ тий. Гэхдээ зөв зохистой гол нөгөө нэг ингээд урсгал голдирлоороо урсна гэж ярьдаг шиг зөв нь юу вэ гэхээр Гандолгор өөрийнхөө төлөө чүү гээд мориндоо мордох нь зөв. Хоёулаа энэ уулзалтаар бүрэн дүүрэн болох гээд байгаа энэ аяган дотор нь байгаа нэг хэрэггүй мэдээллийг, нэг хэрэггүй кодыг, програмыг засна гэсэн. Тэр засагдсанараа эргээд Гандолгорын ажилд нь, амьдралд нь, харилцаанд нь, хүүхдүүд дээрээ ажлынхантайгаа тий өөрөө өөртөө харилцах харилцаанд нь эерэг өөрчлөлт авчрах боломж бүрддэг. Оролцогчийнхоо сэтгэл зүйн байдал дээр дэмжлэг үзүүлж. Коучлж ажиллаж байгаа. Тухайн ийм дотоод анагаалтын ажлууд бол нөгөө аав ээж хоёртойгоо бүрэн дүүрэн эвлэрч тэднийгээ бүрэн дүүрэн байгаагаар нь хүлээн зөвшөөрч хайрлахаас эхэлдэг тий. Яг байгаагаар нь хүлээн зөвшөөрч бид нар чаддаггүй бас нэг тийм стандарт дүр өгчөөд идэг. Жижигхэн тийм саад болоод байгаа юмнуудаас хоёулаа аавтай холбоотойгоор эрэгтэй хүнтэй холбоотой энэ энергийг гэх юм уу, энэ кодуудыг гой суллаж чөлөөлж явуулах тийм дасгал хийнэ гэсэн. Дасгал ажил гэж ойлгож байна. Хэвлийгээрээ дүүртэл сайхан амьсгаа авчих нүдээ аньж. Хэвлий дүүр амьсгаа аваад за тэгээ хамраараа зугуухан гаргаарай. Коуч уулзалтын эхэнд бол оролцогч маань жоохон бие барьсан. Тэгээд мэдээж нөгөө телевизээр эфирээр цацагдж байгаа учраас хүмүүсээс бас коммент авсан байх, сэтгэгдэл авсан байх, жоохон бие барьсан, жоохон хамгаалах ийм байдалтай байна уу даа гэж ажигласан. Бүх анхаарлыг зүрхэн дээрээ авчиръя. Анхаарлаа хуваагаад хоёр нүд рүүгээ шилжүүлээд сормуусаа зөөлөн хөдөлгөөрэй. Сормуусаа зөөлөн хөдөлгөөд нүдээ аятуухан нээгээд нээгээрэй. За. За яаж сайхан тайвширсан уу? За одоо хоёулаа ингээд нөгөө зүрхнээс зүрхэнд яриа үүсгэнэ гэсэн үг байхгүй юу? Хоёулаа тайвшраад амьсгалынхаа дасгалыг хийгээд тий ярилцаад өөрийнхөө бас тууллаас ч гэсэн би тодорхой хэмжээгээр хуваалцаж ярилцлаа. Аавтайгаа холбоотой сайхан дурсамж нь юу вэ? Хүүхэд байх үеийн хамгийн гоё сайхан дурсамж нь юу вэ? Найрамдлын оройнд. Өглөө болгон арынх нь дэлгүүрээс юм шилтэй тараг байдаг шүү дээ. Тэрийг дандаа авч өгдөг байсан. Орой унтах болгонд үлгэр ярьж өгдөг байсан. Хэдэн настай байсан бэ? 7 болон 8 настай л байсан баг. Тэр үеийг бол аймар сайн санадгийн. Тэрнээс өмнөхийг бол мэдэхгүй л дээ. Гэртээ очоод ээж дээр очоод дараа нь аав дээр очоод аав ээж хоёрын хооронд ингээл явдаг байсан. Тэр бол Аав ээж хоёр нь дандаа хамт байдаг байсан бол гэж бодогддог уу? Сургуульд байхад л аав байсан бол хамт байсан бол гоё байсан байх даа л гэж бодож л та. Хамт байсан бол ямар ах байсан бол ямар үед тэгж бодогддог байсан вэ? Аль хүүхдүүд ааваа хөтлөөд явах үед ч юм уу тий. Тэр үед л тэгэл хүүхэд хүүхэд ингээд шоглох моглох үе гарна шүү. Тэр үед л ааваа аймар их санадаг байсан. За 10 настай үедээ санана тий. Өгүүлнэ. А 20-той үедээ ингээд жоохон гомдон нэг зан гаргаад уулзахгүй тий тоохгүй байгаа юм чинь гэдэг ч юм уу. 30-таа болоод өөрсдөө ээж болоод хүүхэдтэй болоод ирэхээр жоохон уярна. За 40 хүрээд ирэхээр одоо мөн аавынхаа юунд гомдох вэ гэд ингээд ухамсарлаад эхэлдэг. А гэтэл дотоод сэтгэл зүйд юу болдог вэ гэхээр нөгөө 10 настай үеийн мэдрэмж жижигхэн юм байгаад идэх гэсэн үг. Тэр нь байгаа байхгүй нь мэдэгдэхгүй хүрнээ өнөөдрийн 40 настай амьдралд маань нөлөөлөөд идэг. Тийм учраас л хэдүүлээ энийг ингэж нөгөө чөлөөлж гаргах хэрэгтэй болж байгаа гэсэн үг тийм. Тэгэхээр одоо хоёулаа яадаг вэ гэхээр аавыгаа одоо байсан бол гэд хааяа боддог, өгөөлдөг, санадаг байсан байгаа. Мэдээж хамт байгааг хүсдэг байсан байгаа. Тэр мэдрэмжэн дээрээ очоод яг тэр үеийнхаа мэдрэмжийг гаргаад бүрэн дүүрэн ингээд батгыг уг үндсээр нь цэвэрлж байгаа юм шиг цэвэрлэх процесс гэнэ гэсэн үг. Далд ухамсар дээрээ байгаа. За тэгэхээр одоо хоёулаа ингээд бичих хэсэг рүүгээ оръё. Аавдаа хандаад бичмээр байгаа зүйлээ эхний удаадаа чи ингээд чөлөөтэй урсгаад бичдэг. Яа тэгэхээр бичгээр нөгөө ингээд бидний бодолтой холилдоод байгаа зүйлүүд маань сарниад ийм цэвэр одоо нөгөө зүрхний мэдрэмжүүдээ гаргах гэдэг шүү дээ. Хоёулаа зүрх сэтгэлээ анагаах гэдэг учраас гарч ирнэ гэсэн үг тий. За тэгээд би гоё эндээс дуу тавьж өгөөд энергиэр нь дэмжиж өгнө. За тэгэнгүүт хоёулаа чин сэтгэлээсээ аавдаа хэлмээр байгаа. Эсвэл ааваасаа асуумаар байгаа. Яагаад ингэсэн юм бол гэдэг тэр мэдрэмжүүдээ нэг сайхан өөрийнхөөрөө буулгаад бичээд үзье. За. Бие барихгүй бичиж болно. Уйлж гаргаж болно. Миний хувьд бол коуч уулзалтан дээр дууг, хөгжим аялгау, бясалгалын аялгуунуудыг бас ашигладаг. Яагаад гэхээр миний үгээр илэрхийлээд асууж чадахгүй байгаа. Нөгөө хүний зүрх сэтгэлд байгаа мэдрэмжийг илэрхийлж чадахгүй байгаа зүйлийг хөг эх шиг аялгуугаар, дууны үгээр тэр чи одоо бүтээл шүү дээ, тий. Тэрүүгээр ингэж гоё гаргаж ирэх боломжийг дуу хөгжим олгодог учраас дууг ашигладаг. Болно гарч байна. За. Завилмаар байвал зүгээр уйлна шүү зөө. Би бушгүй. Мартсан байсан бүх мэдрэмж гарч ирээд аавын тухай дуу яваад хажуугаар нь тэгээ бүр сэтгэл ингээд зүгээр ингээд юу болоод тэгээ яг тэрэндээ захиатай төлөөрөө бичсэн болохоор доторх бүх юм уудлаад бичиж чадсан. Нээрээ яг яагаад тэгсэн юм бол оо гэдэг асуултыг өмнөөсөө асуухаар тэр нөгөө охины дарсан мэдрэмж маш сайн үнэнээрээ гарч ирдэг. Тэгэхээр тэр мэдрэмж маш сайн гарсан учраас уулзагч маань нэлээд олон хуудас юм бичээд маш сайн уйлаад одоо гарсан. Яагаад гэхээр уйлна гэдэг нь өөрөө сэтгэл дотроо одоо хадгалаад, бугшаад, бугалдсан байгаа тэр одоо идээ бэрийг шахаж гаргаж байгаа процесс гэж ерөнхийдөө одоо ойлгож байна. Тэгэхээр тэрийг маш сайн гаргаж чадсан. Аавыгаа аймар багадаа асар их санадаг гэсэн. Хөлөнд агуулгын дараа өдөр тахтаа ч гэсэн аавыгаа аймар их санадаг гэсэн. Сая одоо захиа ингэ бичсэн чинь өөрийгөө бодогдоод гараад ирлээ. Яагаад гэвэл аймар их аавыгаа санаж өгүүлдэг. Дотроо бол аймар их санаж өгүүлдэг байсан. Тэрийг бол ерөөсөө хүнд хэлдэггүй л байсан болохоос аавыгаа маш их үгүйл санадаг байсан. Надад байсан бүх юм мэдрэмжээ бүгдийг л цаасан дээр буулгалаа. Би хэрэггүй магадгүй, би хэн ч биш юм магадгүй, би юу ч биш юм магадгүй гэдэг тэр мэдрэмж чинь одоо болтол байгаа биз? Байсан биз? Байсан мэн үү? Байсан. Тэгээ нөгөө бид нар ухамсараараа уучлсан боловч зүрх сэтгэлд нөгөө жижигхэн охины мэдрэмж байж байгаа зү. Тэгэхээр хоёул одоо энийгээ гаргана гэсэн үг. Намайг өвдөөд хэвтэж байхад та хүрээд ирж болоогүй юм уу? Яагаад гэдэг асуултыг ааваасаа асууя. Аавыгаа яагаад ингээд аав ээж хоёр нь хоёр жишээ болоод явсан та тэр хугацаанд надад ямар мэдрэмж ирсэн, яагаад ирж уулзаагүй ингээд тэр тал малаараа бас бичсэн. Зүрхнээсээ дамжуулаад яагаад гэдэг асуултыг асуугаад бичгээр жинхэнэ одоо тэр гомдлын мэдрэмжүүд гарч ирнэ. Тийм сайхан ингээд суллаад гаргаад. Яагаад тэгэхээр энэ мэдээллүүдийн хугацаа нь дууссан байхгүй. Өнөөдөр хэрэггүй болцсон байхгүй. Хөглөндөө хагалгаанд орчоод 2 3 жил хэвтэрт байхдаа аавыгаа аймар их санадаг байсан, ирэх байх аймар их боддог байсан, хүлээдэг байсан. Тэр үед аавыгаа аймар их өгөөд санадаг байсан болохоор тэр болгоноос бичсэн. Үнэхээр хүндэтгэх шалтгаан байсан юм уу? Өөр чухал ажил байсан ч гэсэн би тэрнээс чи илүү чухал байгаагүй юм уу? Би яг хэн байсан таны хувьд? Ингээд уянгалахгүй шүү. Миний аав сайн хүн байсан юм чи, миний аав тэгдэг байсан юм чи болоогүй. Одоо зүгээр л та яагаад надад ингэж хандсан юм? Бүгдийг гарга, бичээд гарга. Хэн ч шүүхгүй өрөөч. Байж болсон юм тэр. Яагаад намайг орхиод ингээд явчаад ирж уулзаад ингээд миний охин яаж байгаа бол ийж байгаа бол гэд яагаад сурж байгаагүй юм бол гэдэг тэр тал дээр бас бүгдийг бичсэн. Бичээд эхлэхэд бол эхний хэсгийн оношилгооны бичлэлтэн дээр бичсэн хэсэг дээрээс хоёрдугаар хэсэг буюу яагаад гэдэг тэр учир шалтгааны асуултуудыг дахин дахин давтаж асуусан хэсэг дээр оролцогч маань маш сайн задарч ингэж мэдрэмжээ гаргаж өөрийгөө чөлөөлж нээлттэй болж байгаа нь мэдрэгдэж байсан те. Яг тэгэхээр эхний хэсэг дээр ингээд цаасаа нугалж тавьчаад ширээнийхээ тэр хүн болгонд бичээд байсан бол сүүл рүүгээ ингээд цаасаа дэлгээтэй чигээр нь ингэж гоё урсгаж нууж хаах мэдрэмжгүй ингэж гоё өөрийнхөө дотоод юмыг чөлөөлж гаргаж бичиж өгсөн. Тийм учраас сайхан чөлөөлөгдөж тайвширч ингэж яа тэгэхээр оролцогч маань өөрөө үнэнээсээ энэ бүх мэдрэмжүүдээ гаргачихж байгаа учраас тайвширч ингэж чадсан гэж бодож байна. Одоо яаж байна? Мэдрэмжээ ингээд Гайгүй шүү. Аймар гоё болчихлоо. Сэтгэл онгойгоод. Би тэгэхдээ аавыгаа аймар уучлсан гэж боддог гэсэн чинь. Үгүй байсан байна. Үгүй байсан байгаа биз? Тийм ээ. Яагаад гэвэл аавыгаа аймар их санаж бэтгэрч байсан болохоор. Тэр болгон аймар хураастай байсан байна. Аавыгаа би 100 айлын тэнд тэндээс хүртэл аймар хайж олж уулзах гэж зөндөө хойноос нь гүйдэг байсан. Тэр болгонд ерөөсөө олддоггүй. Амьд байгаад байгаа юм хаана амьдарч байгааг нь мэддэггүй. Асар их хайж хайж олддоггүй байсан болохоор аймар гомддог л байсан. Тэгээд бүр хамгийн сүүлд харин байгаа газрыгаа тэнтэн ус авч чад эцсийн таарахад л тэгэж л яасан. Өгтлээ хайгаад олоод уулзаж чадаагүй ирнэ. Санаандгүй байдлаар уулзсан. Тэгээд баярлаад байсан байх тий. Хайгаад хайгаад олоогүй ирнэ. Гэнэт таарч. Тэг гэр бүлдээ бол хэлэхгүй шүү дээ. Тий. Ээждээ хэлэхгүй, ээжигээ зовоохгүй, ах дүү нартаа хэлэхгүй ирнэ, аавыгаа хайдаг л байсан. Маш их хайр байсан байх тий. Одоо хайртай байсан. Би аавын хайртай хүүхэд байсан. Одоо далд ухамсарт суучихсан тэр мэдээллүүдийг ил болгож гаргаж ирээд тэгээд тэр одоо мэдээллийг цэгцэлж ингэж чөлөөлж өгч байгаа. Бүх процессыг ингээд дүгнээд үзэхэд аав гэдэг хүн ер нь ямар ертөнц юм бэ? Ээж бол хайрыг илэрхийлээд ингээ хамт байдаг ч гэсэн аав бол түшиг тулгуур. Аавын орон зайг бол хэлэхийн аргагүй. Гомдлын мэдрэмжийг уучлал, ухаарал, хайр болгоод ингээд эерэг болгож өөрчилж байгаа. Тэгэхээр энэ нөгөө дотоодод хийж байгаа өөрчлөлт нь эргээд бодит байдал дээр үйлдэлүүд дээр бас одоо харагдах байхаа гэж бодож байна. Одоо хоёулаа болохоор аавдаа сайхан талархал бичье. Намайг энэ амьдралд төрүүлээд ган дулуудаг эмэгтэй болоод антай болоод ээж болж үзээд өнөөдөр зорилгоо олох гээд дахиад амьдралаа шинэчлэхэд яаж ийм эрч хүчтэй зоригтой тууштай шантрашгүй охиныг бүтээсэн юм бэ? Намайг энэ амьдралд хөтөлж авчирсан, үүсгэсэн аавдаа талархлаа. Таныхаа энэ сайхан сайхан зан чанаруудыг би өвлөж тээж үр хүүхдүүдэд өгч, бусад хүмүүст өгч, өөрөө өөрийгөө хайрлаж тэтгэж явах болно гэдэг ч юм. Ингээ ямар талархал зүрхний үг гарч ирж тэр бүгдийг гоё зориулаад ингээ сайхан бичиж. Бид нар аавдаа хайртай гэж боддог, аавыгаа уучлсан гэж боддог боловч яг деталаар ингээд ажиллаад ирэхээр үгүй байдаг. Цаана нь аавдаа ээждээ өвөө эмээдээ гомдсон гомдлууд нь байж байдаг. Тэрийгээ ингээд жинхнээсээ сайхан чөлөөлөөд ирэхээр бүр арай өөр өөр энэ хайрлах, уучлах, өршөөх мэдрэмжүүд ингэж зүрх сэтгэлээсээ хүчлэлгүйгээр сайхан урсаж гарч ирдэг. За тэгээ гоё зүрхнээс гарч байгаа хайраа сайхан мэдрээрээ. Одоо шал өөр мэдрэмжээр бичигдэн хөнгөрцөн байгаа. Чин сэтгэлээс аавыгаа уучлсан, хайрлсан, хүндэлсэн юм бичгээр бичгийн хэлбэр хүртэл өөр болчихсон байлээ. Тэгээд би аймар ямар ч лээсэн. Үнэн сэтгэлээс аавыгаа уучлж чадаагүй юм байна гэдгээ өөрийнхөө сайн ойлгосон. Тэгээд энэ коучтой уулзсаны дүгнэлт гэх юм бол би өөрөө өөрийгөө энэ саяны уулзалтаар бас нэг аавыгаа чин сэтгэлээсээ уучлж чадсан. Ойлгоод, ухаарад, чөлөөлөөд тэ тавьж явуулаад хуучин дурсамж мэдээллүүдийг тавьж явуулаад тэгээд оронд нь одоо юм гоё хайрын, уучлалын, өршөөлийн чин сэтгэлийн мэдрэмж ороод ирэхээр цаашдаа дахиж одоо ийм сөрөг сэтгэл хөдлөл, сөрөг дурсамжинд автахгүй байх боломж нь бол бүрдэж өгнө. Дэлхийн хаана ч нэг л амт, нэг л стандартыг мэдрээрэй. Кафе Капсул. Хорвоо.